дорногтлогт багшийн оронтой тогтмог байна. За, тиймээс Teach for Mongolia хөтөлбөрийг эхлүүлсэн. Энэ хөтөлбөр тамрагдсан 16 багш орон нутгийг зориулсан байна. Үүнээс гадна Улаанбаатар хотын төвлөрлийг бууруулах зорилгоор шинэ Улаанбаатар баруун терминал төслийг хэрэгжүүлэхээр болсон. Энэ төсөл нь Улаанбаатар хотын 3 дүүргийг дамнан хэрэгжих юм. Монгол Улсын Засгийн Газар ерөнхий сайдын зүгээс хот хөдөөг тэнцвэртэй хөгжүүлэх Улаанбаатар хотын хуваамын төвлөрлийг сааруулах бодлогыг хэрэгжүүлж буй үүний хүрээнд яам тамгын газрууд салбар үрийн мэрэгжилтнийг хөдөө орон нутгад илгээх бодлогод онцгойлон анхаарч байна. Энэ хөтөлбөрт хамрагдахаар 100 гаруй багш бүртгүүлжээ. Монгол Улсын хэмжээнд 32,000 гаруй багш сурган хүмүүжүүлэгч дутагдах магадaltaа гэсэн судалгаа гарсан. Энэ хичээлийн жилдлэхэд орон нутгад 1,000 гаруй багшийн оронтой байгаа юм а. Тиймээс боловсрол шинжилгээ ухааны Монгол Улсын боловсролын их сургууль, боловсролын ерөнхий газартай хамтран хөрөг чадвар багш бэлтгэх хөтөлбөрийг боловсруулж буй юм. Залуучууд мэрэгжлээрээ ажиллаж зогсохгүй тухайн орон нутгатаа соёл түгээгч болон төвчлэнэ. Хөтөлбөрт оролцож байгаа залуусын зарим нь багшаас өөр мэрэгжилтэй. Тэдний 100% тэтгэлгээр Монгол Улсын боловсролын их сургуультай хамтарч багшлах эрх олох бакалаврын хөтөлбөрт хамруулж байна. Цаашлаад ерөнхий сайдын нэрэмжит тэтгэлэгт хөтөлбөрт хамруулах гадаад ихтэй сургуулиуд тэтгэлэгтээ суралцах боломжийгч судалж байгааг албаны хүн хэллээ. Тэгвэл ер нь бол хөтөлбөр нутагт ялангуяа юм залуу болгосон хүчин өөрсдийн одоо энэ талаар ихэл үнэмшлээ. Ирээдүйн Монголын залуучуудын төлөө, ирээдүйн одоо улсын орны хөгжлийн төлөө ийм одоо боллогоор одоо бас ингэж зориг гаргаж дээрх үед бол нэг илгээлтийн эзэн гэдэг шиг ийм одоо сайхан сэтгэл гаргаж байгаа та бүхэндээ бол хотын дарганы зүгээс бол үнэхээр их одоо баярлж байгаа би энэ илэрхийлж хэлье. Ихэнх тохиолдолд бол Улаанбаатар хоттой үлдэн би хотоос явахгүй. Ер нь манай хот бол одоо хотын иргэн байх одоо хүсэлтэй хүмүүс үл их байдаг. Одоо орон нутгийн сургуульд бол одоо сурах сонирхолтой, хийж бүтээх сонирхолтой маш олон хүмүүс байгаа. Гэтэл тэнд яг тухайн мэргэжлийн багш байдаггүй. Тэгэхээр тэр хүмүүстүүдэд одоо багш тутагдaltaй байгаа учраас мэдээж тэнд очих залуучууд хэрэгтэй. Тэгэхээр энд ингээд бас оролцоод үзье. Дээрээс нь өөрийгөө хүн талаасаа хөгжүүлээ. Тэгээд тэр хөгжсөн зүйлээ эргээд хүүхдээр очиж буухтаа тэр хүүхдүүдэд үлгэрлэх, дуур айл үзүүлэхтэй. Тэгээд дээрээс нь хичээл сургалтын үйл ажиллагаандаа тусгах гэх мэт бол зүйлсүүдийг бас бодож анзаарсан. Өнгөрсөн жил бол төгссөн байгаа. Залуусаас. Тэгээд энэ хөтөлбөрийг ингээд хараад ямар ч гэсэн өөрийнхөө хэмжээнд англи хэл цай гэдэг утгаараа. Аа хинтийн тал руу хатаг авч явж байгаа. Тэгээд гэрэлний зүгээс эхлээд жоохон гайхаж хүлээж авсан бол шалтгаж байна уу? Өрснөөс хүсэл мөрөөдлөөр ингээд авах чадвар учраас Шинэ Улаанбаатар баруун терминал төслийг төр хувийн төвчлийн түншлэлийн хүрээнд нийслэлийн Баянгол, Сонгой Архан, Хан Уул дүүргийн газар нутгийг дамнан хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Ард түмний цэцэрлэг төрөлд нийтдээ 600 гаруй гадалбай тамрах бөгөөд 3 хэсэгт хувааж бүтээн байгуулалтын ажлыг хийнэ. Эхний ээлжинд бол 65 гадалбайд бол ногоон байгууламж, спорт тоглоом, спорт талбай, тоглоомын талбай, нийтийн бичих газар болон 400 автомашин зогсоолыг бол төлөвлөд байна.